нэг их бүрэн яг одоо мартац мен магадгүй нэг хайхан чи өдөс гөлрөөд хац охон тав охон орон дээр маш их ядан гөлрөөд дайсан мандас нас бодлоо шашлах дайхан сороод Quiza B.A.T сонсон чөдөр үнэ SAK үсэ чи мэдэг байх тэр өдрий дэлбэн хрөөс Байруу чин SAK stop the bunch club Ашгас SAK ма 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 ацэн сула хончур тарва Бой бие дитэр шайгу иртэ таан жилдэ Атэдэ шогудэ сайхан бид бутар жилдэ Тэгтэл бүр ясан гэж Ана күрнэ кова яг нада дасан бич Йови хойдэ дава Casual сын фэнди юкэ тэглэн бэн Клип дотны найца сливтэй бэн бэн залган Бритни Харин би бол мэйби халхан зарта бэн би Heard about me Hugin' it, ямар SAK we Хам утрайлдач ямар LAK we Himbe B.A.T, Q.U.I.Z.A Хаач юмсан бит данда S.A.K S тэгэл A, тэгэл K, тэгэл Z, тэгэл Чигэ пари хийгүй одоо Alright Эсэргэл нэши K, тэгэл A, тэгэл S Пари хийгүй одоо SAK S тэгэл A, тэгэл K, тэгэл Z, тэгэл Ladies S.A.K Alright Эсэргэл нэши K, тэгэл A, тэгэл S Why me? Ямар хүүхэн байна тэр Сак сак Хамаг тэгвэл очлоо Good luck Хуяа лугдаад явлаа Манай Quiza Урдан сака мадаглаа Улам сайхан тэр Урдан сайхан үсэн Нарийн бэлэх үсэн Миний нүтэн дусан Багал зүрх зүсэн Аргадаас нархад үсэн үгэн нэх цан Last day сака урдан болгон shotgun Булаад ирлээ өнөө шинэ зуш Big bomb Урш нарагээн дошил гам буш Hell no Градус өндөр үйдийн юм болох байх Гацч үтсэн би дороо татаж үнэн хаах Иргэн дорин шоуштэй баг намаг хараад гайх Неоны гэрэл бич сонсод үглөө босоо дайх Эс тэгэл А, тэгэл К, тэгэл З, тэгэл Пари хийгүй одоо Right Эсэргэл нэши К, тэгэл А, тэгэл Эс Сайф Пари хийгүй одоо Сайф Сайф Эс тэгэл А, тэгэл К, тэгэл З, тэгэл Ladies S A K Alright Эсэргэл нэши К, тэгэл А, тэгэл Эс Уйда you okay Okay Бид одоо юу бид хэдэн сари өмэн UK Отгон болда мүн үн эмэгдээд S.A.K Ot Paradise Duty Pavan бүгэд эдэн Steak Тауэр мэддэг таасан гүй таасгүй тэр болда Steak Бэдүүхэн күбэн биэр бэсэгэ Чихэн харуғдай нэлээ чихэн дүгнэгэ Мөнөө хайра хобэн цүүгэд улдан гэта London isn't Tom мүг чихэр real hip-hop Hip-hop, hip-hop болгэн бүгэд түг бэг гэлгэн Hip-hop надо трэлтэлгэн Харин тэр юул болдо Hip-hop чахолэд үү айлэн саг болдо Хүдэ нэхнэ самурчасан камертоны болдо Чиний төмөн үүгэдэл дэдэ хэсэн үүг Нобхийн үнэртэй сайлэгчгийн нүү ойлгсангүй Айхоу, цэйхоу, дэнсэйхоу, чэг шэг Харин бэрдэй дуот, дэнсэг том джэш шэг Суу сойл нэг маргаар UBS Үчэг дүртэ цаг арау S.A.K Куиз омсэг дүртэ F.C.U.K Царим нэг нь танда чээлхэд F.U.C.K Түрэ юу гэж эхэлээ Аан тэйм, ода тэгвэл чий дуусаг Why me? Үчэг дүр ороаний гүня Сак сак, уа талаа тасарсан Dog C S тэгэл A, тэгэл K, тэгэл Z, тэгэл Пари хийгүй одоо